Өдөр таа хүндээ дахин шитгэ өглөөний мэндийг хүргэж, за өнөөдрийнхөө өглөөний тасгалыг үзүүлэхэд бэлэн болж байна. Надтай энэ 7 өдрийн хугацаанд үндэсний сур 10-ны талаар бас мэдээллийг Монгол улсын хүндэт харваач Жалбаа таа хүндээ мэдээлэл хүргэж байгаа. Танд энэ өглөөний мэндийг хүргэе. Сайн хамруу. За, сайн хамруу. За. Ерөнхийдөө бол үзэгчд бас цовруулаар сур 10-ны талаар тодорхой ойлголтуудыг авсаар л байгаа, тийм ээ. За, тэгээд өргөжлүүлээд өнөөдөр бас нэг арай богино зайнаас харуултыг хийж үзье, сум тавьж үзье. Тэгээд тэн дээр та бас зөвлөгөө өгөөд явах бах тийм ээ. За. За. За нэг дөрвөн сум л тавья да тий. Аа тий. Тэгээ богино чайнаас болохоор аха. Толгой биений байрлал нэг жоохон ингэсгэж жоохон ингэ тухайж ирдгийг ингэж. Жоохон доошо, гар мар доошо болно. А 75-аас бол ингэ дээгүүр. Дээгүүр. Ийм хараатай. Тэгэхээр наад чинь одоо хараагаа юу ажгаад гар дээрээ тохируулчихна. Тэгэл харвааг эхлэндээ одоо урд нь бас үндсэн техникийнхээ юм гол нь бас олоод авсан биз дээ. Тий. Тий. Одоо тэрийгээ сайхан давтаад харуундаа. Наа зүг бэ наа. За зүг бэ. Зүг бэ. Нөгөө зогсолтоо одоо зогсолтоо зүг зогсоно. Энэ хавьчихчих. Энэ хавьчихчих тий. Тэгээ зогсолтоо шалгана. Зогсолтоо зөв зогсоод. За тэгээ хуруугаа зөв дарна. Аа би энэ ойрхон сайхан татаад байна. Ээ. Аа. Сайн сурж байна аа. Сайн сурж байна. Сурж байна сайн байна. За. Эхний сум амжилттай. Эхний сум амжилттай. За. Сайн онлоо. Сайн яаж ухаалахар байна. Жохон энэ гар чинь жохон ийм доошлох гэдэг. Хол болохоор энд наахгүй эндээсээ жохон ийм зайтай. Зайтай болохоор энэ зүүн тишээгээ явж ий тэр. Зүүн тал руугаа явах магадлалтай тийм. Аа тийм байх. Зүүн талдаа туссан байгаа. Тийм байх. Тийм учраас энэ гараа жоохтуулаад нумаа жохон ингэж хий. Жохон ингэж хөвтүүл. Аа за. Ингэхэр чинь одоо гол руугаа орж ирэн. Гол руугаа. Тэгээд нум ингэ халайчхаар бас зүүн тишээгээ явах. Зүүн тишээ. Ну ти жоохон хөмөрчээр гэж хэлдэг. Ээ. Маш сайн сурж байна. Сайн сурж байна болохоор. Сайн сурж байна болохоор. Одоо энэ хэдэн өдрийн хичээлийг маш сайн ойлгосон байна. Болж байна одоо. Ингээл сурна шүү дээ. Тэгэл 75-аас сарвах, эндээс сарвах хоёр ч бас арай өөр. Тэгтээ сурж байгаа хүн бол ойроос ингээд эхлэх зөв. Энийг чинь татаж сурна эхлээд тэгээд энэ задрагаа гэж юм байна. Энэ гар марын хаана байрлж ирэх үг гэдэг энэ бүхнийг энэ дээр хийж ингэж хөвшүүлж тэгжээс одоо зинхэн зайнаасаа харуул. За дөрөн сум сайхан. Хоёр сайхан онлоо. Аа. Энд маш сайн. Ойроос болохоор бас их юу ах шиг байна тий. Боломжийн. Тэг ингээл тий ингээл хөвш. Ингээл хөвшөөл тавиал сураал ингээл хөвшөөд ирэн шүү дээ доро. Ингээл онхоор бас их урамтай байгаа. Урамтай байна. Онхоор их хамгийн урамтай юм байна. Их урам марж байгаа. Зихтэй. Тэр онх онхтой бүр гол улаан дээр бол хамгийн гол маш сайн. Их голтой сайхан явж ийн гэсэн үг. Оо одоо татах барих бол одоо юу ажир шүү дээ. Аа за. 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 Маш сайн байна. Сайн сурцсан шүү. Танай сайн дөрөв онлоо. Дөрөв онлоо шүү дээ. Тийм ээ. Сайн. Аа сайн. За. Өөр өнөөдрийн энэ хичээл дээр нэмж хэлэх зүйл. Одоо юу ах харуух юугаа хийчлээ. Тэнд хамгийн гол үндсэн юм чинь тэр зурхай дээр оноо тооцох. Оноо тооцох тэр асуудал хамгийн нарийн. Нэг онцод нэг оноо гэж яВДэг байлоо. Нэг онцод нэг л оноо. Нэг л оноо тий. Тэгээд дөрвөн сум тавиад дөрвөн онлоо гэсэн дөрвөн оноо. Дөрвөн оноо. Бүрэн гэсэн үг. Бүрэн тэнд юуны шүүгч нь одоо тэнд оноог нь илдэв шүү дээ. Аха. Самбрын шүүгч. Самбрын шүүгч. За тий. За залуу харваач хэмбэлээ. Баяраа. Залуу харваач баяраа. Сайн бүрэн.
гэл тэгэхэр нь заа гэл гараа өргөн штт. За тийм ээ. За баярлалаа. Ингээд үзэж та бүхэндээ зориуллаад үндэсний сур харвааны талаарх мэдээллийг Монгол улсын хүндэт мэрэгэн спортын мастер Жалбаа та бүхэндээ мэдээллийг хүргэж байгаа. Тэгээ өнөөдрийн үед бол бас харах тасгалыг хийлээ. Тэгээ дөрөвөн сум тавьж үзлээ. Ямар ч дөрүүлээ боломжийн сайхан сайхан боллоо. Хувь дороо сурж ирсэн дөрөв бүр өмнөх юм дээр чинь бүр татж чадахгүй байсан биз дээ. Одоо бол татах юу хуруу муруу байрлуулах энэ татах техник чинь ороод ирж байна шүү дээ. Тийм ээ. Энийгэл байнга бэлтгэж байгаа. Халиага халиагад ийшээ ингэ салиачаад байсан айг болчих байгаа үстэй тийм ээ. За одоо ингэ баярлалаа. Сураад ир. За мараш хоёлоо сүүлийн өдөр хичээлээр ирэв үү тийм ээ. За.